Артуза үзүүлж байна. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. Зогоолж Батуйг элбчин. Хөгжим үнэхээр гайхамшигтай урлаг. Даанч амьдралыг нуутолж болдгүй. Зүрхийгч мөн адил. Ингэж хэлээд өвгөн профессор хичээлэн дуусглаа. Харах замдаа би амьдралыг хөгжмөр бичиж болохгүй гэдэгт огт итгэхгүй байгаадаа өөрөөж гайхаж байв. Нэг л болмор санагдана. Шинжэнгөө хуучин муу төгөлдөр хураануудуу. Нүдэх гэдэг үгийг үнэхээр тэр үед л хэлдэг байх. Тэр хэдэн хоног эгшиг аялгауны орон надад лав үүд анхаачээ. Хий тэмээл хөгжмөн харцсан. Хар цагаан даралтууд гэлгар хар би. Гой имсэг матхар хөлийг нь хараад энэ хөгжим өөрөө хүн юм гэж анх бодж үлээ. Гэхдээ эмхтэй хүн биш. Харин амьдрал чамгүй ихийг үзэж тулсан эдэр насны ирмэд санагдана. Тэр ир зүгээр нэг наймаачин дунд зэргийн төшмөл байж таарахгүй. Миний төсөөллөөр илвчэн л байвал зохно. Өндөр бүрх малгаа өмсөж гартаа шидэд төхөр барьсан бол бүр сайнсан. Энэ бодолдоо бүрэн автжээ. Өмнө нь дугуйхан намайг ширдэж байсан хөгжим минь тас хархуслал яман сахалтай гартаа төхөр барьсан гидэр насны ир болж хөрөв. Гэт хэдэн удаа нүдэн нохлаа. Яахын аргагүй эртний танил мэтрэхтэй элбчин ир михийн байна. Эхэндээ энэ чүрх шиг аргагүй солирч байгаагаа мэдээд байлаа. Элбчин гараа учиргүй өндөр төргөж 1-2-3 ингэж хэлэхэд би төвлөрт хурын хар цагаан даралтуудыг эзэмдэж эхлэв. Өөрөөс минь эсвэл өөр газраас ундраад байгаа тэр их шиг аялгааг байрж авч чадлгүй алдчихвээ гэсэн адис намайг дүүрнэ. Чи өвдөссөн биш. Зүгээр хөгжимчин. Тиймээс намайг миний сүр үжийг ойлгож чадахгүй. Ингээд саглаа шовдорч ар араасаа түрэн орж ирэх аялгааг уламж их хэр бүтээв. Махар дахир ноотны тэмдэгтүүд эхлээд бэлхүүсээр мэн татлаа. Игэл голын хүүтэн ус шиг амьсгал давч туулж байлаа. Удалгүй баг бахаар нэмгцээр намайг бүрэн бүжин авах үед сайн нэг юм гүн нойрносоо сожин сэржээ. Энэ бүхэн ердөө зүуд байжээ. Химэн бодход сэтгэл ялимгүй онгоно. Ийш тийшээ харж хэсэг дэмээсөө. Нар донгойч бүрийн унах үед ханан дээр дахин илвчний сүдэр тодров. Би чамд игшиг аялгауны илбээ зааж өгөхийг хүснэ. Баярлсан хэрэг бархирав өгчээр би нэг л мэдгэд ойрлжээ. Би сормоор байна. Та надад зааж өгөөч. Бурхан минь. Ямар гээчин аз одвээ. Хэмээн инээдэн барьж ядсаар нарнасаа сэрэв. Энэ бүхэн ердөө зүуд байжээ гэж бодохоор харамсмаар. Тэгээд ялимгүй гунигтай гэрээс гарч алтан эвертийн урд хөндөд урсах голын ирэг дээр очив. Энэ л голын манан дунд буг зогсож байдагсан. Хотод бол хэзээ ч ийм манан олж үзэхгүй. Өтгөрөөд л нойтон биерэ бүгдийг хуучаад л мэлхийн шал шал гих дуутай хамт хаяа загас үсрэг чимээ уснаас сонсогдно. Томсон хоёр дүрлэгэр нүдэрэ намайг санжин толгой дээгүр нисдэг тэрэг шиг эргэлдэж байснаа. Голын тухайн тийш нисэн одно. Ингээч миний дотроос элбчний тухай бодол гарсангүй. Үнэхээр их шиг аялгауны илбээ зааж өгөх гэж байхад миний сэрдэг. Өөрийгөө л зэмлэхээс өөр хэнийг зэмлэх вүлээ? Уртаар санаа алдав. Энэ үед би нойрносоо нэг мөсөн сэрлээ. Сэрээд л, унтаад л, өргөжлүүлээд л, зүудлээд л байснаа сая л ойлгов. Ингээд л хан дээр элбчний дүрс байсаар
гартаа барьсан төхөрнөөс азрах гэрлэр тэртэд яваа айлгыг оосрлож аваад өөрлөвгүй татна. Нэг юр бусын цэнхэр айлгуу барьжээ. Энэ түүнийг над руу шидэв. Би газар алдчихгүй гэсэндэ шүүрэн аваад өвөртөө чихийг оролтно. Багтахгүй байгаад өөрийнхөө чүхэн мушхуун цээжтэд хачин их өөр өрч байна. Хашгир хатлсэрв. Эгээтэл орносоо омчхсангүй. Би зүгээр нэг илбчин биш. Би бол эгшиг аялгауны ноён шидтэн. Надад хин хүндлэлтэй хандна. Түүнд эгшиг аялгауны орон хизээд нээлттэй байна. Би танд хүндлэлтэй ханддаг. Анх та надад хэл билгэлсэн. Түүгээр чин таны надад явуулсан айлгыг тоглож сурсан. Удалгүй хөгжмийн сургууль танд хүндгэлтэй ханддаг хүмүүсийн зохиосон олон айлгыг тоглож сурсан. Одоо би өөрөө тийм гайхамшигт айлгыг зохиомоор байна. Чамд сэтгэл байгаа юу? Тэгвэл түүнийг надад өгчих. Би тэгээд сэтгэлгүй яах юм бэ? Зүгээр хөгжим зохиоход сэтгэл хэрэггүй байдаг юм. Тэр намайг итгүүлчихлээ. Үнэхээр хөгжим зохиоход сэтгэл хэрч яах вэ? Сонсгол мэдрэмж байх тал болно гэж сарвлахнаар бодлоо. Борооны төрөж дээвэр дээр цүртэгч нь бөмбөрдөж байхад би хашаанд ургасан хаалгаагаар үсээ угаавал өнгө орж гялалзах тухай бодоцсоо. Уудын дэргэд салих шуугн эрт урдын тимний гунигтдуг өлөн эсгэрж байхад хадны хаг буцалгаж угаад илүү хүчтэй болохыг мөрөөдөж цоолаа. Тэр нэг өдөр хөлсний том дэрэг гадаа ирж зогсоо. Аа минь хөөр баяр дүүрэн бүхээгээс үсрэн буугаад. Миний хөө гараа дээр хардаа хэмээн хашгирав. Би яарал хүн очвол хоёр хүн төвчнээ сайрцгтээ хүнд зүйлийг арай чүү болгож байла. Энэ бол төгөл төр хуур хаан хөөжм хүүдэ аавн үнийг л авч өгөх гэж олон хоног тоо бүртгэлийн ажил илүү цагаар хийсэн юм. Миний сэтгэл хөдлөсөнгүй. Харин ээж бүр надаас илүү баярлав. Аавын халдсан тухыг үнсэж хүртэл үзэв. Өргөд амжилсаар гэрте оролцооч тийм өрөөний хананд тулган тавилаа. Би ихэл дурамчхан тэр хоёрын хүсэлтээр хідэн ай төгөлсөн юм. Урдын хөөрөл хөгжмийн ард сухаар төрдөг баяр бахтал байсангүй. Жаахан гайхав. Сони юм да. Илвчин ийм л амархан миний сэтгэлийг авчглаа гэж юу? Намаг хөөрч баярлахгүй байгаад аав минь ялангуй гомцсон бололтой. Тамхи татгаар гадагшаа гарав. Араас нь ээжч басгарлаа. Аавыг. Энэ хөөгд ерөөсөө баярлахгүй юм. Хөөжим дургүй болжээ. Гэхэд ээж ихэл сандарч. Баярлаж байгаа. Дотроо сэтгэл нь бүр хөөрч байгаа. Гэнтийн явдалд балмагтай байц. Ингээд энэ эмсэглэг айдав. Би бүгдийг сонсож харж байлаа. Тэр үед аава тантай баярлаа. Хэмээн хашгираад хүзүүдэж яваад үнсмэр байсан ч тийм сэтгэл төрсөнгүй. Учир нь би сэтгэлгүй болчээ. Тэгээд л элбчин туудаж гарав. Тэр дуртай дэргүй нэг юм ирв. Би танаас сэтгэлээ аммаар байна. Би түүнийг чинь аль хэдийнэ өөртөө шингээж гисэн. Одоо чиний сэтгэл гэж юм байхгүй. Зөвхөн минийх л гэж би. Би чамаас саав сэтгэлээ аавна. Аль өгөөдөх. Ингээд хайшгарсаар би нойр нөсөөс сэрв. Нар өрөөгөр нэг гэрэлтэн. Өглөөний тунгалаг агаар өрөөнд дотор сэлгүүцэн. Босоод сонхор харлаа. Манай гацааны хой талд алтан эвэртэй бугын хөшөө бэржээ. Хүүхдүүд эвэртэн цэцгэн ирэх үлгэжээ. Том цохор эвэхи эвэр дээр нь буунсун. Голоос ус аваад ирж яваа манай тусгын тоо бүрдэглийн хилцэн өгн харагдана. Тэр энд юу хийж яваа юм бол гэж бодов. Элбчин хнесэр гарч ирв. Тохороо нэг тохиолдол төгөл төр хуур боллоо.
Би шууд хөгжмийн ард суугаад ямар нэгэн аялгау тархинд ялс хийж ирэхийг хүлээв. Аргаа бараад хар цагаан төвчлөрийг нэг нэгээр нь тогшов. Ямар ч нэмэр байсангүй хий гэмээл. Би сэтгэлээ амаар байна. Сэтгэлээ амаар байна. Хэмээн өөртөө шивэн сэрсуулаа. Тэгвэл буцаагаад надад судалдаж ав. Ингээсэн хахарган зэн үндүү хажууд гарлаа. Элвчин нэмсэлэн зогсож байна. Чимүү логерчин сэтгэл хулгаалагч. Гэхэд мэн туранхай мөрөө хавчаад. Чи өөрөө надаа өгөө бидстэ. Би чамаа сулгаж аваагүй. Харин одоо ээж ав хоёр орчин соли чиний сэтгэлийг. Хизээч үгүй. Аав ээжээ алдснаас сэтгэлгүй хөгжимгүй амьдрсан дээр тэгчч би чамаг. Ингээд үсрэн босож хөзөнөөсн зүгдэн авлаа. Элбчний минжисэн улаан царай бачимдан хашаарах гэж оролдох. Гэнэт хажуунаас ээж зөөлхөн татав. Та цаашаа би өөрөө үнтэй учраа болно. Ингээд ээжийг зөөлхөн яваад эргэн дайрлаа. Хүмэн, хүмэн, миний хүү хар дараад байна уу да? Ингээд цээлхэн дуунаар бисэрв. Одоо босоо миний хүү цаадах чинь гол руу ганцаараа явсан. Араас нь оч. Анти. Ингээд ээжээ би сэтгэлээ авч чадсан болов уу? Ээж гайхан харснаа дэмэл мөр авчав. Дөгөл дөрөөр намайг чимээг өхөн ширтэн. Голын дэр дэгээс мэлхий уйтгар тагаар баглана. Салих юу эсийг шивнэх вэ? Сэтгэл минь эргэн иржээ.